За одоо 2 дахь жилдээ нэг хагас кокс хятадаас импортлж оруулж ирнэ гэж сууж байгаа. Өнгөрсөн жил хагас кокс хятадаас худалдаж авахад дараа жил үйлдвэр нь баригдчихна гэж хэлсэн. Тэгээд баталсан. Энэ жил үйлдвэр барих хурц жотоо чатгсан юм байхгүйгээр дахиад хятадаас 310 тэрбум төгрөгөөр хагас кокс худалдаж авна гэдээ орж ирж байгаа. Уул нь монголчууд бидний хувь заяатай ард түмэн. Өвөг дээдсээс бидэнд өвлөж өгсөн эх орондоо үр тариад гурал үйлдвэрлэдэг. Тэгчээд энэ гуралыг бид нар хятад руу экспортлж байгаа. Эргээд хятадаас талах үйлдвэрлээд өгөөч гэж гуйж байгаатай адилхан. Тэгэхдээ энэ талахыг хүссэн үнээр чинь худалдаж авъя гэж байгаатай агаар нэг байна. Харин эсвэргээрээ монголчууд бид нар дотооддоо талах үйлдвэрлэх боломжийг нь бид нар олгож өгөх ёстой, хувийн хвшилд. Үүний цаад асуудал нь яг энэ нүүрстэй адилхан, хагас коксчулсан нүүрстэй адилхан. Хамгийн хэм дуунаар олборлон экспортлно. Дэлхийд экспортоор дэлхийд 5-д орж байгаа. Монгол улс. Харин экспортлсон улсаасаа уцаж импортоор оруулж ирж байгаа хагас кокс импортоор оруулж ирж байгаа анхны улс. Түүхэнд ичгэж байгаа. Харин эсвэргээр бид яах ёстой вэ гэвэл энэ нүүрснээс хагас кокс гаргаж авах үйлдвэрийг барьж байгуулах ёстой. Өнөөдрийг хүртэл барьж байгуулж чадаагүй алба багш нарт хариуцлага тооцох асуудлыг ярих цаг нь болсон. Дараа жил ихэд бид нар энэ пиролизм үйлдвэрийг барьж байгуулахад нийслэл Улаанбаатар хот манлайлж ажиллах хэрэгтэй. Түүний дараагаар энэ байгалийн хийг 2030 онд бидний энэ Сибирийн хүч Улаанбаатар хотод орж ирэхэд бүх нөхцөл байдлыг бэлэн болгосон байх зайлшгүй шаардлагатай. Үүний тулд 6000 дахин нягтршуулсан байгаа байгалийн хийг шилжүүлж LNG буюу газ гаргаж авах энэ үйлдвэрийг барьж байгуулах тэзүү бэлэн болсон. Энийг 9 сарын дотор хувийн хвшил хийхэд бэлэн байна. Төр энэ дээр төр хувийн хвшлийн түншлэр игтэл болно. Тэгвэл газ бүтнээрээ гарна гэсэн. Дараа нь байгалийн хийг түшиглээд дулааны станц барьж байгуулж болно. Үр дүнд нь юу ах вэ? Нэг удаа 320 тэрбум төгрөгөөр нүүрс оруулж ирэх биш. 320 тэрбум төгрөгөөр 5 жил, 10 жил, 20 жил нүүрс төлөхгүй байх их үнцийг бид нар тавьж болж байгаа. 30 мянган айлыг нь дулааны станц барьж өгснөөрөө орон сууцжуулах боломжийг нь нэгдүгээрт олгож өгч байгаа. Хоёр дахь 30 мянган айлыг энэ байгалийн хийн газар дамжуулж дулаанаа хангах энэ боломжийг нэрэгдэд хашаандаа амьдрах боломжийг нь сайхан амьдрах боломжийг олгож өгөх болцоо. Түүний дараагаар нарны панел ашиглах хэрэгтэй. Дахиад дараагийн 30 мянгаыг. Ингэж чадвал 90 мянган өрх 2028 он гэхэд нүүрс худалдаж авах мөнгөөр агаарын бохирдолгүй болох бүрэн бололцоотой байгаа гэдгийг онцолж байна. Дараагийн чинь толгоонд биднэрт юу орж ирэх ёстой вэ гэвэл автомашины утааг бууруулах. Түүний дараагаар бид нар энэ уурын зууфнуудын асуудлыг шийдэх асуудлыг Улаанбаатар хот төсөвтөө суулгаж оруулж хэрэгтэй. Суулгаж концепцийг харж чадвал 2028 он гэхэд Улаанбаатар хот агаарын бохирдолгүй болох бүрэн бололцоотой. Нүүрс импортлж авалгүйгээр. Юм учраас хотын дарга энийг бас илүү онцгой анхаарч баг хүчээ зузаатгаж энэ асуудлыг шийдээсэй гэж хүсэж байгаа учраас би энэ дээр шүүмжлэлтэй хандж байгаа. Хоёрт би нэг зүйлийг хэлэх гэсэн. Өнгөрсөн цаг хугацаанд Баянзүрх дүүргийн гэрийн хаягтай иргэний өмнөлгөн дээр бүх төрлийн албан агч нарыг үйлчлэгчээс нь ахуулаад чөлөөссөн. Баянзүрх дүүргийн иргэдээс хурааж авах татварыг 30 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлж төсөв баталсан. Таныг би 2 дугаар хэлцүүлэг дээр Баянзүрх дүүргийн иргэдийн эрх ашиг хамгаалж энэ дүүргээс нийслэлийн төлөөлөгчөөр сонгогч ирсэн өрний хувьд энэ татварыг зөв болгож оруулж ирээсэй гэж хүсэж байгаа. Ингэж чадвал бусад дүүргүүд барьцахгүй. Яагад гэвэл энэ судалгаа шинжилгээгүйгээр энэ асуудал орж ирсэн учраас. Тэр учраас таныг дараагийн хэлцүүлэг дээр Баянзүрх дүүргийн энэ олон 100 мянган иргэдийн 30 тэрбумын асуудлыг төсвийн тодтол дээр нэмж оруулж ирнэ гэдэгт итгэлтэй байгаа хэлье. Баярлалаа.